хаадан чинэ би бас сонсонгүй. Бүгдийн сайд хүнийг ч нэр төвшөхгүй. Тэрдүү ортод маргүй. Төшөв рүү ортод маргүй болсоо байж ш. Бид нар хамтаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтаа ядах ёсгүй. Тэрс үтгэхэд би билээ. За баярлалаа үзэгчдээ. Ламгийн төв хөтөлбөрийн ярилцлагын хэсэг эхлэхэд билмэсмэн. Бид бүхэнтэй, бид бүхний урилгыг хүлээж авч Монгол Улсын 27 дахь ерөнхий сайдаар ажиллаж байсан одоо улс төрлийн гишүүнээр ажиллаж буй Нурмын Алтан Уугийг ярилцахад бэлэн болсон байна. Ярилцлагад орох урилгыг хүлээж авсан танд баярлалаа. За, танай парламент за энэ өдрүүдэд намрын чуулгана хааж байна. За, өнгөрсөн намрын чуулганы төгсгөлд орж ирсэн асуудлаас ер нь хоёлаа яриагаа эхэлчихье гэж бодсон. За, энэ дээр ер нь олон нийт тэр улс төрийн намууд, улс төрч тэр талцал ямар нэгэн байдлаар бие биенээ үүсгэсэн нөхцөл байдлууд яригдаад байгаа учраас энэ хөрөнгө оруулалтын хууль дээр 2013 онд хийсэн тэр өөрчлөлт, за ер нь энэ хөрөнгө оруулалтын хууль дээр Алтан Уугийн гишүүн ер нь ямар байр суурьтай байна? За, энэ яг өнөөдөр өргөн барьчаад байгаа төслөөрөө бол энэ хөрөнгө оруулалтын хуулийг бол баталж болохгүй байна. Яагаад гэдэг асуулт үүснэ дээ. Тэгэхээр энэ хууль анх 93 онд батлагдсан юм байлээ. Тэгээд 13 онд дахиж өөрчлөлт орсон юм байлээ. Тэгээд одоо хэдүү чинь 24 онд орж байна шүү дээ. Тэгэхээр ер нь бол хууль бол ингээд тэр 93 оны хуулийг 20 жилийн дараа 13 онд өөрчлөлт оруулад 13 оны хуулийг 24 онд гэдэг чинь дахиад 10 жилийн дараа өөрчлөлт оруулад явж болно. Юу нэг амьдрал баян юм чинь тухайн үеийн цаг үеийн нөхцөл байдал, улс орны эдийн засаг, олон нөхцөл байдлаас хамаарат тухайн үеийн хууль бол тухайн үедэл одоо зөксөж гарддаг байхгүй. Тэгээ өөрчлөлтүүдийг бол би ял бол буруу гэхгүй байна. Өөрчлөгч яах хэвээр. Сайжирч яах хэвээр, шинчлэгч яах хэвээр. Харин энэ сүүлчийн хуульвар одоо манай Хөрлбаатарын эртний холбоотой байдаг шиг энэ ер нь хариуцсан сайд нь л оруулдаг л да. Тийм учраас Хөрлбаатарын нэр гараад тэгэхээр Хөрлбаатар оруулж байгаа төсөл дээр бол нийгэм алгуулчихад байгаа. Тэр бол 93 оны хууль дээр ч байсан, 13 оны хууль дээр ч байсан. А хөрөнгө оруулагч гэж хэний хэлэх үү гэхээр за яг ялгаатай байна. Гэхдээ аль алин дээр нь 100 мянган доллар гэдэг үг байгаа шүү. За өмнө одоогийн байгаа хууль дээр бол байсан. Хоёулын дээр нь энэ хоёр хуулийн дээр нь 100 мянган доллараас доошгүй хөрөнгө оруулна гэж байгаа байхгүй. А тэр мэн энэ өргөн барьчихдаг байгаа дэр байхгүй. Энэ гол асуудал энд л байгаа. Түүнээс нэг 60 жил 40 жил 60 жил 40 жил яриад шүү дээ. Тэр бол 93 оныхт ч байсан, 13 оныхт ч байсан. Одоо энд ч байгаа юм биш. Одоо ямар ч хөрөнгө оруулахгүйгээр Монголд газар ашиглаж болно гэсэн юм хууль болчихсон байгаа. Эзэмшиж болно гэдэг тэр 2013 оны хууль дээр 1993 оны хууль дээр байгаагүй нэг үг нэмэгдсэн байдаг. Нэмэгдсэн тэр үнэ эзэмшиж гэж. Энэ ер нь энэ төслийн санаа яагаад гарсан? Энэ юг та эргээ санаж байна. 2013 та ерөнхий сайд байсан шүү дээ. Тэгс. Би санахгүй шүү дээ. Тэр чинь одоо Хөрлбаатар оруулсан шиг тэр үедээ хариуцсан сайд л оруулдаг байхгүй. Сайд оруулсан. Тэгээд засгийн газар оруулж ирж байгаа. Нөгөө юм зүгээр оруулахгүй шүү дээ. Тэгвэл юмаа судална. Та болон дээр нэлийн дэлгэрүүгээр явах. Хоёр сонсгол явлаа. За, ихний сонсголтой холбоотой хөгжлийн банктай холбоотой асуудлаар би ер нь энэ асуултаа эхлээд асууя гэж. За, таны хөгжлийн банкны хэрэгт холбогдуулж ялагдагчаар татсаа. За, гишүүний бүрэн эрхийг төгтөлзүүлэх асуудал хүртэл орж ирсэн. За, эцсийн дүндээ шүүх хурал болоод дуусах Алтан Уугийн гэдэг хүн буруугүй байна гэдэг шүүхийн шийдвэр гарсан. За, энэ үйл процессыг ер нь бол үйл процессыг бүгд энэ мэдэж байна. Энд ямар улс төр яваад яагаад таны нэр орж ирв? Та энэ дээр одоо хариулт өгөх болсон байна. Би ер нь 20 онд орж ирээд их цочсон шүү дээ. Тэгээд энэ болохгүй байгаа юмыг бол би болохгүй байна ээ. Энийг зөв болгооч ээ гэж ярьж ирсэн. Нэг жил ирсэн. Хоёр жил ирсэн. Өөдөөс ямар хариу өгдөг байсан гэж сүулдэ. Энийг муу юмыг энэ муу болгооч ээ гэж дууг болгож болдгоо. Аа, сайн сансан надад бас хэлж ирсэн ард энэ юм яа. Та таныг одоо бүх асуудлаар ингэ шүүмжлээд байхгүй. Би одоо юм шүмжлээд байгаа ш. Би энэ юм зөв парламент гэдэг тогтолцоо маань зөв байгаасаа. Иргэдтэйгээ харьцдаг харилцаа зөв байгаасаа. Засгийн газар бас нэг иргэдийнхээ төлөө ажилласаа.
би нэг засгийн газрын тухай яриаггүй шүү дээ. Хэдэн засгийн газар боллоо тийм. Биеийн байдлаар санаагаа хэлээд байгаа байхгүй. Гэтэл хүлээж авахтай шал өөр. Иргэдэг шүүмжлэхээр одоо баг эсрэг хилэнгүүт нь шоронд аваад хийчихдээ шүү дээ. Тэнгүүт алтгийн шоронд явуулах арга юу байна ол гэсэн. Тэгээ яасын? Дахиад одоо нэг хүний нэр хэлэхээс Төгслийн банкны асуудлыг улс төрийн хэрэг болгох хөөрөх гэж оролдсон. Хин. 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 Хиний би шууд хэлэхгүй, эрх баримт зардын нам. Тэгэхдээ хамгийн эхний үйлдэлийг Хүрл Батар хийсэн. Юу гэж хийсэн гэж? Төгслийн банкны асуудал одоо чаас энэ өндөр цэцэг эхэлсэн шүү дээ. Төөрх юм. Энэ уг нь буруу юм хийгээгүй байхгүй эхэлсэн. Өндөр цэцгийг эхлэхээс өмнө Хүрл Батар юу гэж хэлсэн мэдэхгүй. Би баримттай ярьж байна. За. Хөгжлийн банкыг дампууруулсан хүн чинь энэ солонгосуудыг хөөж явуулаад дампууруулсан хүн чинь алтан уу гүшүү гэдэг энэ өгүүлбэрийг Хүрл Батар гэдэг засгийн газрын гишүүн их хурлын гишүүн сайд хүн Twitter жиргэж байгаа олон нийтэд ингэж мэдээлэл өгч байгаа. Эндээс эхэлсэн. Эндээс эхлээл би даа би ойлгож байгаа. За. Эдгэр чи намайг энэ рүү татж оруулах гэдэг оролдлого хийж. Тэгэд гэл ахуулавсан өгсөн тийм асуудал байхгүй шүү дээ. А тэгээд намайг яаж яаж нөхлөөр ганц удаа асуухгүйгээр шууд дуудаад таны яллагдчих болголоо гэж. Би тэг ямар асуудлаар намайг яллагдчих болгож байна. Оо таны засгийн газрын тогтоолтой холбоотой асуудал. Засгийн газрын тогтоол гэдэг чинь алтан үеийн тогтоол биш. Тэг чи засгийн газрын тогтоол өх Монгол улсын. Монгол улсын засгийн газрын тогтоолыг авилгалтай тэмцэх газар байна уу? Хи прокурор өн хин нэгэн хүн ерөөс халдах хэсгүй байхгүй. Ягаад гэвэл бид нар одоо явсаар байгаа тавга бидний нөгөө нэг 90 оны зарчмад алгуулж эхэлж байна. Засаглал угаа хонлоор бол хуулийг тогтоодог нэг хурл. Хуулийг хэрэгжүүлдэг нь бол засгийн газар. Асуудал гарвал шүүх шийддэг байхгүй. Гэтэл авилгалаа тэмцэх газар прокурор гэдэг чинь үндсэндээ юуны их хурлын харьяаны газрууд байхгүй. Тэд нар нөгөө эрх мэдлийг ашиглаад нөгөө засгийн газар руу халдаж болохгүй гэсэн юм өөрчлөлт хийлсэн. За ингэж л татаж оруулсан юм да. Тэгээ яг юм үннээр явсаар байгаа нэг энэ тэгт их том асуудал хөндсөн шүү. Ер нь энэ хожим төвхөнд нэг юм үлдэх баг. За. Энэ бол алтан үеийг одоо бясаагаа алах гэ байшингаа шатаах шахсан байхгүй. Чи тэр засгийн газрын тогтоолыг буруу гаргаж гэвэл тэгвэл Монгол улсын үе үеийн бүх ерөнхий сайд засгийн газрын гишүүн бүгд дээр шоронд яв. Хэн захиалсан мэдэхгүй тэд нар ойлгосон байх. Энд ч нэр юм алт үеийн шоронд хийх гэж байгаа сүйд нь одоо энэний хойноос хий явах уу? Ой Эрдэнэ явна, Өрсөх явна. Бүх ерөнхий сайд шоронд орж шүүд. Тэгтээ хэл ахвал авилгал өгсөн асуудлаар биш. Ямар асуудлаар вэ? Засгийн газрын тогтоол гаргасан асуудал. Би энийг бол бүр ерөөс юу гэж боддог ихлээр энэ хин манай артын намын гэдэг юм уу энэ эрх баригчдын зарим нь ойлгоё байх. Доогор бас зарим хүн хэлсэн байх. Энэ бол гадны сонирхол явсан. Гадны? Гадны сонирхол. Чи Монгол улсын хэн нэгэн ерөнхий сайдын засгийн газрын тогтоолоор нь шүүдэг болчих юм бол танаа Монгол улсад ерөнхий сайд олдох юм уу нэгдүгээр. Хоёрдугаар тэр хүн ажил хийх юм уу? Гуравдугаар шийдвэр гаргах юм уу? Ойлгов уу? Ингээд ерөөсөө манай улсын ингээд системээр нь ураах юм. Ордлого хийсэн. Харин би шүүхэд бол баярлж байгаа. Шүүх бол зөв. Дахиад би хэлчихв. За. 80 хүний хэрэг гэж байж болох уу? Нэг асуулт бай. За мэдээж энэ парламент яг энэ цаг үед одоо өмнөх үе энэ цаг үеийн хэл ахуулах хулгай болохгүй бүтгүү бүхний ярихын тулд илчлэхийн тулд олон үйлдэлүүдийг хийж байна. Гэхдээ нэг асуулт бай. Тэр 80 хүний одоо 80 хүнтэй дөрвөн ажхуй нэгжтэй тэр хөгжлийн банкны хэргийн 42 нь цагаатсан 30 хэдэн хүн нь буруутгацсан. Өөрөөр хэлбэл энэ ч 50% гэсэн үг шүү дээ. Тэр нэг л асуулт. Прокурор хүн хилмигдүүлээд ийн үү? Шүүх хэрэг завшуулаад ийн үү? Гэдэг асуудал байна. Орж ирсэн хэрэг нь 50-с дээш бараг 60 орчим хувийн энэ хүмүүс буруугүй байна гэдэг шийдэл гарчлаа шүү дээ. Тэгсэн. Гэтэл нөгөө талд нь прокурор энэ хүмүүс буруутаа байна гэдэг зүйлийг авилгата тэмцэх газар прокурор хууль хяналтын байгууллагын оруулж ирээд ялгах дүгнэлттэйгээр шүүглэхэд бай. За энд энэ дээр та яг ямар бодлоо? За энэ дээр одоо бүгдээрээ ингээд
манайхан монголчууд ч гэсэн одоо ёстой хилцэх сэдв чи энэ байгаа. Тэгэхээр одоо ингээ хүнийг ингээд аваачаад гимтэн буруутан болгодог гурван үе шат байгаа. Нэгдүгээр үе шатнд бол мөрдөн. Талтыг үнэхээр тэгсэн бол гим буруутан юм уу гүмүү юм гэдэг мөрдөж нотлох хэрэгтэй байхгүй. А энэнийг мөрдөж нотолж яхад нь прокурор гэдэг нөхөр хуулийнхаа дагуу юм аа хийж гэнүү. За чи энэнийг тийг ингэ гэдэг хянаж яхах хэрэгтэй байхгүй. Тэгээд тэр хүний хэргийг нотлоод тийм байна гэмт хэрэг хийсэн байна. Тийм зүйл ангийн ийм юм хийсэн байна гэд прокуратурага прокурор нь үзээд тэрнийг шүүх рүү өгдөг баг. Тэр шүүх нь эдгээр тэгээд нийлж хилж хилж 80 хүн хэрэг хийсэн байна гэд оруулсан чинь шүүх нь 40 хэдэн хүн нь үгүй байж тэ гэж хэллээ шээ. Энэ л гол асуулт байна. Тий. Тэгэхээр хаана бид нар алдаа дутагдлаа хаамаар байна. Эндээс дахиад би нэг анхны өгүүлбэрийн чанд хэлсэн шээ. Юуруусын өөрснийхээ гим буруу бид нар алдаа хийж гэнэ гэж хинч бодхоо байсан бай. Амар юм барьта болцсон. Харин эсрэг нь тэр ер нь юу гэж хуцаад байгаа юм бэ? Тэрэн дээр хэрэг бол гэдэг болцсон баг. Тач тийм л шээ. Манай хэлбэгт орж ивээс ихж гарсныг үгүйд. Үгэнд оралт ойгоо үгэнд орохгүй шоронд орч. Битгээр нь хуцаар л гэсэн. Яаж вэ? Бид нар Монголын төлөө ажиллах ёстой юм уу? Хин нэг нь ерөнхийлөгчийн төлөө ажиллах ёстой юм уу? А хин нэг нь одоо их хурлын даргаын төлөө ажиллах ёстой юм уу? Тийм юм байхгүй маа гэж хэлсэн би. Тэрнийхээ шанги яаж авсны мэдсэн үү? Гэтэ тэр алт үйд өгөөд байгаа шам биш байхгүй Монголыг амар хорлсон. Тэгвэл чамааг өгсөрнө л гэсэн. Огцруулах зүгээр хайдаг гэж бодож гинүү. Би эд он огцрол 14 оны 15 он, 16 он, 17 он, 18 он, 19 он 5 жил би миний хамаатан ойр садан төрсөн дүү охин бүгд хилмигцэн. Шоронд хийх нь хийсэн. Тэгэхээр ийм муухай тогтолцоог би болгосных нь төлөө Монголын энэ ардчил гээд энэ ардчсан тогтолцоо зөв явж исэн чинь хууль хяналтын байгууллагыг нэг ерөнхийлөгч гарч ирээд атгадаг атгаж Монгол улсын энэ ардчсан тогтолцоог алж хайсныхын төлөө би илбэг дуржиг ингэдэг байхгүй юу? Түүнс тэр алтын өгцруулах яах вэ? Гэтэ ийм хор дагуурт байхгүй. Тэрний хор уршиг одоо өнөөдрийн ноёр цай нэг юм яриад би бас ойлгохгүй. Гэний элбэг дурч юм яг би голдуй тавигдсан шүүгч нэр гэл нэг юм яридаг. Гэхдээ тийм шүүгч байдаг болвол тавигдсан байж болно шүү дээ. Гэхдээ тэр шүүгч нь үнэхээр буруу шүүгэд байгаа болвол одоо энд чи бид нар шүүхийн сахилга хороогээд манай харин ардын намгаас санаачлаа сайн юм хийсэн. Тэр нь шүүхийн сахилга хороо гэж гаргаад шүүгч хэрэв буруу шүүгэд байвал тэрнийг арга хэмжээ авдаг юм хийсэн баг. Гэхдээ тэрнийг ажилуулахгүй гэ тэрний нөхдөд муу юм хийсэн л дээ. Гэхдээ үргэлж тэрний юу хамаг буруугаа чигчээд өнөөдөр юмаа сайжруулахгүй ингээд суугаад байгаа. За хоёлаа яриагаа системтэйгээр үргэлжлэе. Яг энэ асуудал руу орно. Одоо тэр 14 оны огцролт ч юм уу тэрнээс хойш хонглоор та өөрийгөө одоо чирүүлсэн гэж ярьж хонгил гэдэг. Нарийн юм бэлдсэн байна дээ. Би ч хамтаа нэг юм орж ирэх хэлсэн шүү. Бүх юмаа асуу. Тийм ээ? Хатад тийм бидний асуу гэж хэлэх юм байхгүй шүү. Одоо хөгжлийн банктай холбоотой хэргийг тань дээр одоо яригдсан хэргийг эргүүлэн татах асуудлыг хоёулаа ярилаа. За тэгвэл одоо хөгжлийн банк чинь яагаад ингэж энэ асуудал болсон юм бэ гэвэл нөгөө бонд руу орж ирнэ. За. За оны өмнө за би холбоо асууч. Оны өмнө үр дарлаа. Ардын намынхаа үр дарсан. За. Үр дарсан. Энэ бол одоо 10 хэдэн жил явж ирсэн Монгол улсын үрийг дарлаа гэдэг зүйл хэлсэн. Бондыг босгосон гол зорилго нь яг юу байсан юм бэ? Миний ойлголтоор бол төмөр зам байсан гэж би уншиж харж сонсож ирсэн. Бонд босгосон шалтгаан нь юу вэ? Заалах уучлаарай. Ганцхан юм асууч. За. Монгол улс хэдэн төрлийн бонд босгосон? Чам тоо байна уу? Би тоог нэг хэлж мэдэхгүй. Гэхдээ 10 хэдэн төрлийн бонд. За би одоо хоёул хэлж. Нэрээр нь бол хэлж болно. Тэг чи ямар нэвтрүүлэг дээрээ би нэг аваад ирсэн гэдэг шиг. Монгол улс шүү дээ 14 төрлийн бонд босгож чад. За. Одоо манайхан юу ярддаг гэж ганцхан бонд ярддаг. Арахгүй. Ягаад гэвэл тэр бондоор бид нэр нүдэнд чи харагдаж гарт чин баригдах юм хийцсэн баг. Чингис бонд. Гэтэл Чингис бондын өмнө ямар бонд босгосон гэхээр евро бонд гэж босгосон баг. Батул дэв. Тэргээр юу хийсэн? Чингис бонд ойлгогдсон. Самура бонд босгосон. Эрдэнэ отын үед Дэмсан бонд босгосон.
Улрын үед мацаала бонд осгосон. Чойл сөрөнгөө үед хуралдаа, чойл сөрөнгөө үед гэрээгээ. Хөгжлийн банк өөрөө 500 саяг. Хүрлбатрын үед номад бонд. Сентюри. Жохлонгөө сенчри. Сенчрийн их олон тоотой гэж байгаа. Энд чинь нэг 2 3 гэж байна. Ингээд солиод ингээд 14 төрлийн бонд босгосон. Бонд босгож байгаа буруу гэж юус хэлэхгүй. За би ч одоо нэг юм хэлье. Одоо ер нь би нэг жаахан ширүүн яриад байгаа байхгүй. За. Хүн ингээд улс орноо бодоод, артамдаа бодоод за яшигдаа. Би ч өөрөө засагт байсан байхгүй. Батуулдын засаг, баярын засагт. Нөгөө нэг 8 сарын 1 болоод 5 өдөр 8 өдөр ингээд за одоо ингээд хэрэлдсэн. За тэрхүү шатар сайдсан. Хүмүүс ингээд яах юм бэ? Ингээд хамтраад ажиллаж ажилласан шүү дээ. Аа. Тэр засгийн газрын хамгийн одоо хичүү хийсэн юм нь бол нөгөө амлсан сая сая 500 мянга сая 1.51 сая төгрөг. Аа, сая 500 мянга төгрөг иргэдтэй тавир намаас амлчихсан. Тараасан уу, тараасан? Чалкото гэрээ байгуулад тараасан. Тэгтээ яасан гэж? Гэхдээ чи ингээд хүнд ингээд амлцсан амлттай байж байгаа хэдүүлээ ингээд нөгөө амлт өгөх чинь мөнгө чинь байхгүй. Одоо хайчих юм. Зээл авнаад. Аа. Чалкогоос 350 сая хүүтэй авсан, оюу толгоогоос 250 сая хүүт доллар шүү. 600 сая доллар хүүтэй явж байна. Монгол банкнаас зээл авсан. Бүх хамж шимж болох газруудаас зээл аваад тэгтээ 12 оны сонгуул болох гэдэг учраас би бол чимээгүй л явж байсан. Нөгөөдхө тарайг л тараасан. Гүүц тараа чадсан уу? Чадаагүй. Дутуу. Одоо мартаагүй бол дархан дээр сангийн сайд нь өөрийнхөө тойрог дээр тараагад олон аймаг тараагдаг байхгүй. Гэхдээ за ингэсний үр дүнд хэдэн тэрбум Америк долларын өөр үлдээд үлдсэн. Яг 1 тэрбум 500 орчим сая долларын өөр зөвхөн энэ одоо халамжинд тараасан мөнгө юм байсан. Аа. Би тэг Батбаяр сайдтай бол баярлдаг, Улаан сайдтай баярлдаг. Тэг одоо ийм нөхцөл бид нар одоо яах вэ гэхээр одоо гарч ирээд гонших нь бол гонших юм да тий. Баахан мөнгө тараагаад одоо ийм өөр ширэнд улс орныг оруулаад ингэж аль чайчхаад эднэр ястаа. Би тэгээгүй л дээ. Бид нар ингээд хүнд байдалд байсан одоо ингэсэн. А одоо эднэр ингээд цаг хугацаа өнгөрөхийн хэрээр бид нар л өөр хийцсэн юм шиг яриад эхлэхээр би энэ бодтой үнийг хэлж. За ингээд 1.5. Тэгээ яах вэ гэхээр бонд усах гэсэн. Их хурлын шийдвэртэй байхгүй. Уг нь 5 тэрбум гэсэн. Тэгээ эхний ээлж 1.5-ыг босгох гэсэн. Ингээл 1.5 боссон. За ингээд дараа гарна. Евро бондын дараа Чингис бонд тэгээд ингээд цааш явж байгаа. За энэ 1.5 тэрбум Америк доллараар. Энэгээр яг юуг санхүүжүүлэх гэдэг үндсэн концепттэй байсан юм бэ? Яг бүтээн байгуулалт. Тэр нь. За бүтээн байгуулалтын дотор хамгийн нэгдүгээр хэлий. Тэр үед 21 аймагс чинь 8 аймаг л холбогдсон туучлалтай замар болгоцсон. Тэгэхээр манай Батбаяр сайд хөгжлийн сайд байсан, Улаан сайд сангийн сайд байсан манай засаг дээр ингэж яриад Монгол банкч оролцсон. Ерөөс улс орны хөгжилд тэр тусмаа одоо ингэж өөрөө өөрөнд орцсон. Тэгээд нөгөө нэг эдийн засгийн өсөлт нь буурсан юм үед бол дэд өчн хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй гэж. Онл ярьж штэ мэдлэггүй хүмүүс биш энэ дэд хүмүүс. Тэгэхээр яах вэ гэхээр бид нэрээс бондо босгоод 13 аймагт төв холбоо. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал. Цахилгаан дулаан хүч хүрхээ байлаа. Улс орныхаа хөгжилд саад болж ирлээ. Энийг чадлыг нэмээ. За. Гуравдугаар асуудал. Үйлдвэрлэлийг дэмжээ. Бүх юм гаднаас, бүх юм гадны юм иддэг, уудаг, хэргэлдэг, өмсдөг, зүудэг. Тэр байтугай цементтэй зүудэг, тэр байтугай армут төрийн төмөрөө зүудэг. За гуравт нь. Дөрөвт нь. Гурван үндсэн том юмд л бид нэр чиглүүлээ гэсэн. Гэхдээ өнөөдөр цемент зөөхө болцсон шүү дээ. Хөөшлээгүй. Гаднаас цемент зөөхө болохоор яад юм гэхэлэр 300 сая доллар гадагшаа гарахаа болчтой л байхгүй. Тэгэхээр чин валютыг хайгаад байх хэрэгцээ 300 сая доллар багасч байгаа байхгүй. Одоо би чамаа нэр асуусан дээр хэлчихье. Би ингээд за яах юм бэ? А ер нь тэгтээ энэ худал хэлд хүмүүст аюу дургу бас. Одоо энэ Хөрлбатар жавхлал ер нь би амар дургу. Одоо чи ингээд чамтай нэвтрүүлэлт орсон зэрэгтэй. Чи орж ирээд ингээд юм хэлэх хэрэгтэй шүү дээ. 10 хэдэн төрлийн бонд босгосон юм аа. Бид нар яагаад бонд босгоод байсан юм гэхээр одоо яг ингээд нэг бондыг төлөх гэсэн чинь бэлэн мөнгө байхгүй байсан. Бэлэнч байхад өөрөө өөрөөр санхүүжүүлээ. Тэгэхээр бид нар өөр нэртэй бонд босгоод тэр бондороо энийгээ дараал тэгэл тэр бонд дахиад өрөх байхгүй. Яагаад ингэ хэлчих болохгүй юм бэ?
Энд нэг асуулт байна. За тэг. За гурван ерөнхий том ажлуудыг хийх санаачлагтаагаар, бодлоготойгоор, концепттойгоор энэ бонд туссан юм байна. Тухайн үеийн үйл явдлыг гэсэн би буруу санааг бол Америкт очиод таны хоёр сайд нэг буудалд гал малын тахлыг хийлээ гэсэн сургу байсан. Тэр үед 1.5 тэрбум Америк долларын бонд босч ирсэн үйл явц болсон. Энэ бонд үр ашигтай байж чадсан бол дараа дараагийн бондууд босох шаардлага байсан уу? Монгол нэмж өрөнд орох байсан уу гэдэг асуулт байдаг. За зөв. Наадхи чи ингэж аа. Тэгвэл иргэн төлөгдөхгүйгээр эсвэл эргээд ашиг авахгүйгээр мэдээж тодорхой хувьд нь явсан зэмтэй үйлдвэр гэдэг ч юм уу ашигтай зүйлүүдэр явсан. Түргэн хугацаанд эсвэл нь эргээд яг эдийн засгийн нөхөх хэмжээний төслүүд рүү орч чадав. 888 төсөл. За наадхи өгөөсгөгч тэгж хэлдэг юм. Тэгвэл тэр бас зөв. За. Тэгж асуух нь ч зүйтэй. Тэгэр ингээ бонд Монгол улс 1.5 тэрбум Америк доллар босгож гээд бонд босгож гээ гэдэг чинь энийг яаж төлөх ярина үсттэй. Тэлгэх үү? Тэнийг биш. Алтуй ярихгүй маяг гэхэд сангийн хамт чинь тэнийг ярина шүү дээ. Тэн танилцуулж ирсэн хөлөрүүдээс хэлж өгөх үү? За. За. Хамгийн наад захын өнөөдөр ингээ Дундгов аймгийн холбооч. Өнөөдөр шүү. Гэтэл Дундгов 5 жилийн дараа холбогдох байсан байхгүй юу? Төсөөс мөнгөний гаргаж холбож таарна да. Тэгнь. Хитэн сонгуулиар эднэр нөгөө грэдэр аваач чинь нөгөө тэг хуссан гэж бодож байгаа нэг 50 метр газрыг. Ойлгоо. Тэгэхээр бид нар бол тэгж нөгөө PR хийж, шоу хийж ингээм тийм бодож байгаагүй. Үнэхээр зүтгэе юм хийе. Болохыг нь харуулад. Тэг хийсэн. За би өөрөөс чи асуух гэдэг. Тэгвэл 13 аймгийн төвийг бондын мөнгө босгож холбоогүй бол хизээ холбож дуусгах байсан. Төсвөөс гарсан мөнгөнөөс хийвэл хизээ дуусгах байсан. Хөө өнөөдөр байхгүй заа юу. Тэгэхээр би ингэж хэлж тэр үед сангийн яамны танилцуулж ясаар. Тэгэхээр бид нар жил жилтнийг ингээл одоо би дорнтын жишээ хэлээ л дээ. Бид нэг ингээд гарч ирээл ингээл нөгөө замаа холбоо гэсэн чинь дорнтын замын 120 км-ийг нэг нөхөр авцсан. Тэгээ би газар дээр нь бас уучлаад хэдэн км зам тавьдгийн жилтэй гэсэн 20 чи хэдэн замтай км-тө 120 чи тэр өгснэг хийгээд одоо ийм урт юм авчихдгийг. Чи 5-6 жил тавих зам авцсан мэт гэсэн. Гэхдээ тэг яагаад вэ чи одоо ингээл тавиал явж шүү дээ. Тэгээ манай засаг дээр ямар шийдвэр гарч ирсэн гэхээр манай газ гэсэн юм тэр хуваагаад хуваагаад чаддаг чадхт нүг. Олон компани гэсэн. Тэг хурд. Бид нар дандаа ингээд нөгөө шүүмжлэлийг хүлээж авчи алдааг засаж тэг хурдтай хийжсэн. Тэгээ бодлоо та. 13 аймгийн төв би одоо энгийн хүн та нар тэгвэл 13 аймгийн төвчин өнөөдөр хүрт холбогдохгүй байгаа. Дархны 200 км зам яаж тавьж байгаа юм бэ? Готой мич заримдаа ч уур хүрдэг. Тэгэхээр ийм байхгүй логик нь. Төсөөсөө гаргаад явахаар жил жил нэг ийм 5 км 20 км замтай яваад байна. Тэгэхээр энийг бондын зээл аваад ингэ хийч. Тэгм бондын мөнгө чи яаж төлөх юм? Гэхдээ чи тэр зам тавих гэдэг нөгөө төсөв дээр тавьдсан мөнгө шүү дээ. Тэрнээс чинь ингээд жоорлж явах хэрэгтэй байхгүй юу? Эний хийгээгүй байхгүй юу да эдгээр? Ойлгосноо. Төсвийн мөнгнөөс тодорхой хэмжээний нөөцүүдийг бий болгох хэрэгтэй. За би дахиад нэг муу юм хэлье. За. 19 онд би их хурлын гишүүн биш байсан. Би тэгтээ самбартаага байсан. Тэгээ би самбар дээр ингээд хажуунаас нь хараад санаа зовоод хэвээ аа хэвээ нөгөө бондо төлөх хэвээ мөнгөөрөө Сумын төвийн клуб улаан булан гэж юу вэ барилаа ястаа. Тэгээ самбартлаа. Тэгээ би сангийн сайд нар цуглуулдаглаар нь Хөрлөбаатар сайд бас очиад хэллээ. Хөрлөбаатараа би хоёр хэм гоох гэж ирсэн. Энэ та миний хоолунд над чухал шүү. Нэгдүгээрт бондынхаа мөнгнүүдийг цуглуулаач. Төсвөөсөө ингээд жоорлаач. За. Жижиг сажиг нь битэн хөрөнгө оруулаач. Болохгүй. Хоёрдугаарт гадаадаас дахиж бонд шүү. Бусад төрлийн зээл битээ аваач. Хоёр хүн юм хийсэн. Гэтэл нөхөр юу хийсэн гэхэлээр 20 оны сонгуульд зорлуулад нөгөө нэг 700 гаруй тэрүүн төгрөгнийл одоо шавар шуханы ажил хийдэг байхгүй юу? Хөрөнгө оруулалт гэдэг нь. Тэр нь хоёр дахин юмсан. Тэгэхээр Монгол улс яаж хөрлж байгаа гэж? Нэг 100 байшингийн суур тавиад нэг давхар тавиа явж исэн чи дахиад 100 байшингийн суур тавих мөнгөг тавьчихсан. А гэтэр 100 байшингийн сүр нэмж тавих мөнгө бонд руу хийх хэрэгтэй байхгүй. За. За ийм байдлаар энэнийг болвол нь штэ. Зориуд гэж хэлье. Сонгуул зориулж. Сонгуул зориулж ард түмэн таалагдахын тулд
Баахан байшингийн суур танаа суманд гişүүд ноштой гэж ярьж штт. Би суманда ийм гоё юм ингээд. Уу энэ манай сумын энэ юм гоё болцсон байгаа штт. Ингээл болсон харалж байгаа. За ингээд зээл авч хайж өвчхад тийм ээ. Дараа нь Чингис Вондыг баахан муулаад тэгээ Чингис Вондыг төлөх мөнгө аваачаад дахиад сумын төвд бүр ашиггүй зарцуулт хийж чинь хөрөнгө оруулсан юм гэх юм. Үнэхээр харамсалтай юм л энэ болоод байгаа. За дахиад нэг асуулт. Үйлдвэр дотоодын хэрэгцээг хангах хэмжээний үйлдвэрүүд байгуулъя. Аж ахуй нэгжүүдийг дэмжий гэсэн. Цементийн үйлдвэр. Миний санаанд бол цементийн үйлдвэр байна. Хоёр цементийн үйлдвэр байна. Мак болон Монполиметийн үйлдвэрийг санхүүжүүлсэн. За өөр ямар зүйлсийг одоо санхүүжүүл чадав? Дотоодын хэрэгцээгээ хангадаггүй маа гэхэд боломжийн хэмжээнд ядаж өөрсдийнхөө аж ахуй нэгжийнхээ төвшөнд ингээд ашигтай ажиллах хэмжээний зүйл хийж чадав. Барилгын тал дээр юусэн гурван хэм санхүүжүүлээ гэсэн. За. Тэгэхээр улс мянган юм байгаа юм чинь. Нэгдүгээрт цемент гаднаас ахвалч. Хоёрдугаарт арматурын төмөр байхгүй юу? Аа. Маш чухал байшин. Энд дахиад санаа бодлоготой байхгүй юу? Ягаад тэгэхээр ипотекийн зээл 17% байсан 8 болгоод явж шүү дээ. Тэгэхээр чинь хүмүүс байшинд орох сонирхол нэмэгдээд тэр зээлэнд ороод ингээд хүмүүс байшинд савтуулна шүү дээ. Байр савтуулах гэхээр чинь гаднаас сементтэй зөөгөө гаднаас арматур аваад байвал байшин савны чинь өндөр байж шүү дээ. Энийг багасгах бодлого байхгүй цаанаа бод тандаа бодлого. За ингээд арматурын төмөр гуравдах нь ингэсэн. Шил гэсэн. Тэгээ шил шилээ дотоод үйлдвэрлэдэг байлаа. Тэгээ шил хэрэггүй юм байна. Харин бид нар барилгын дүүргэгч материалууд хөт бетон метон макийн болох молох гэх тийм ээ. А ийм юм дэмжиж гисэн. Ийм гурвал юм дэмжигдсэн. А тэгээд тэр арматурын төмөр хийдэг дээр манай бэрн ингээд бүтлгүүтэд наан самлч бид ихтэй баг хийчихэж байгаа байх гэж бодож байгаа. Бид нар нэг нээлт мэлт хийгээл яваад ийн лээ. А читүү гэж байдгийг. За. Манайх нөгөө нэг 17 он бас бууж гинүүс. 7% тий 7% хүүтэй зээлийг өөрснөө 3% болгож хусдаг зээл биш үү? Тэрний чинь бид нар харин эсрэгээр нь жидүүгийн санд 100 тэрбум төгрөг Чингис Вондоос өгч дээ. Тэрэнд бид нар оролцохгүй нөгөө жидүү өгдөг тэр журмаараа өгөр. Тэрийгээр боссон өчнөө мянган өчнөө 100 үйлдвэр бий. Би одоо нэг очоод би бас олон үйлдвэрийн нээлтэн дээр очсон шүү дээ. Монгол чинь 30 үйлдвэр боссон гэхэд. Хэдэн тэрбумыг авсан ч гэсэн 2 тэрбумыг авсан л гэж. Би зээл өгдөг юм биш шүү дээ. Бид нар бол бодлого гаргаж тэр бодлогыг зөв хэрэгжүүлэхэд л байгуулгад ажиллах гэсэн. Хангалттай хэмжээний жидүү боссон. За том юм бол хүн ингээд үйлдвэр ихлээр ингээд үйлдвэр хаад. Цахилгаан станц 4-р цахилгаан станцын чадлыг 123 мегаваттар нэмэгдүүлсэн. 3-р цахилгаан станцын чадлыг 50 мегаваттар нэмэгдүүлсэн. Ингээд 200 орчим мегаваттар Монголын цахилгааны чадлыг нэмэгдүүлсэн. Энэ амгланд амгалын станц гэдэг нэг ороод энэ болохоор ялгаатай. Энэ болохоор цахилгаан үйлдвэрлэдэггүй байхгүй зөвхөн дулаан гарах. Энэ өөрөө ямар чадaltaв? Энэ өөрөө дархныг бүрэн хангах дулааны станц гэсэн. Тэр үйлдвэр станцыг үйлдвэр гэсэн үг шүү дээ. Энийг бид нар энд босгосон. Энийг хэдэн жил ярьсан гэж бодож байна. 20 жил ярьсан байл. За манай цахилгаан станц манай одоо эрчим хүчний ч юм уу энэ том төслүүд бол одоо 20 30 жилээр яригддаг явж өгдгөл зүйл шүү дээ. Одоо амгийн сүүлийн зүйл татгалзсан. Хийчих болдог л ахгүй юм чи. За хөгжлийн банкнаас хоёла бондын гөр төлбөртэй холбоотой, дээрээс нь бондын зарцуулалттай холбоотой зүйлийг ярьслаа. Ер нь бол том төслүүд, том ажлууд бол хийгдсэн. Гэхдээ жижиг зарим зүйлсүүд дээр бол нуглаа гарсан байна. Төрөө таны хэлдэг нөгөө дунд шатныхан дээр нуглаа байна. Нөгөө 888 төслийн бүтлгүүцсэн өчнөө олон жишээ байна. Тэгэхээр хэрэгжилтэн дээр алдсан байна. За яг энэ үед одоо танаас үргэлжлүүлээд асуух. Хэрвээ алтан уу гэдэг хүн 4 жилийн хугацаага дуусгаад засгийн газар ажилласан бол тэр арай өөр үр дүнтэй, арай өөр нөхцөл байдалтай. Сайн муу ямар их юм би мэдэхгүй. Зүйлсийг ярих байна. Одоо ингээд 2014 оны 11 сарын 20-доор алтан уу гэж хүний засгийн газар огцролж ирсэн. 2 жил гаруй ажилласны дараа. Огцролж ирсэн биш огцруулж ирсэн. За. Хөөш, за бас дахиад засгийн газрыг огцруулаг байхгүй юу? Ерхий сайдыг огцруулж ирсэн. Намайг огцруулж. Ерхий сайдыг огцруулцгаар тахин дагаад багчж байгаа. Миний асуух гээд байгаа асуулт 2013 оноос хойш ер нь бол одоо тууштай энэ акц бол үргэлжилсэн. Ардсан намын дотроос ардын намын одоо юутэйгээр хүчний хамтралтаагаар 13 оноос хойш ер нь жил гаруй явсны эцэст
14 оны 11 сард Алт уу гэдэг нэрийг хөтлүүлж ирсэн. Одоо 10 жил өнгөрцөн байна тийм ээ. 10 жилийн дараа энэ огцорсон шалтгаанаа та юу гэж харж байна? Үүн бол та байр суурид илэрхийлж байсан. Энэ зурж гин үү батлагдаж гин үү? Батлагдчихлаа шүү дээ. Нэг тийм хитэн хулгайч төрийн толгойд гарцсан хитэн хулгайч өөрснөө баяжих байгалийн баялагийг цөлмөхийн тулд тэгэл Монгол нуураас л байхгүй. Дахиад тодруулаа хэлээд өгөө. Ер нь одоо манай улс төрчд бол нэг юм байл. Өрсөлдөгч нь хамнана. Энэ ер нь аяг бол цаашдаа яваад ингэх юм бай. Хоёрдугаарт энэ ер нь миний үгийг дагахгүй бай. Тийм учраас энэнийг явуулна. Одоо өнөөдөр Ардын нам доторч тийм байна шүү дээ. Ардын нам доторч дахиад тийм болцсон байна шүү дээ. Би үргэлж хайхдаг. Нэгдүгээрт нөгөө намын хөрсөлдөгч нарыг зайлуулна. Хоёрдугаарт өөрийнхөө нам доторх өөрсдөх хөрсөлдөгчийг зайлуулна. Хийж лээ шүү дээ. Энэ нэр нь явахгүй дээ. Энэ их буруу юм л хийгээд. Аа, манай засгийн газар зайлуулах операцийг тэр акцийг танаа нам доторсхийн үдирцэн. Ял. Одоо таныг оч. Сайн бол манайхан гудамжинд цөөх хөл байгаа юм чи чадахгүй л дээ. Тэрний аа, намаагүй. Тий, би өмнө нууц шүү дээ. Илбэг дорж. За. Мегон би инкулд гэдэг нөгөө намын дараа хоёр нийлж байгаад Алт уу гэж нэг бат хийнэ гэдэг. Тэгэл нэг 6 саналаар бол огцорулсан шүү дээ. Та нэг ярилцлагандаа илгүүд орж өөр хэлэж. Алт уу өөрөө огцормоор байна гэсэн. Та ер нь яг тийм зүйл хийсэн юм уу илүү? Намаг огцорулж ирсэн гэсэн. Илгүүе нэг тэгж ярих харин би шүүхэд өгөөд зарга авцсан шүү дээ. Хутлаа хэлсэн гэдэг нь тодорхой. Хутлаа хэлсэн гэдгийг нотлоо шүүхтээр нотлуулаад би ингээд өөрөө би хоёр би энэ шүү дээ. Энийхэндээ ярьчихв. Энэ хүн дээр олон нийт сонсож байгаа. Би үнэхээр ингэж нэг сайхан ажиллаад нэг 4 жил ястаа нэг ярилцуулчих гэж бодож исэн байхгүй. Тэгээ намайг огцруулах ажиллагаа чи 14-нд болоогүй. Бүр 13 оноос эхэлсэн. Ингээ шахаа дарамтлаад ингээ намын дараа өг мөг гэдэг хэрэг би. Үгүй ерөн хэлэгч минь би одоо юм хийчихвэр ирсэн чи миний асуудал биш ардчсан намын асуудал. Ард түмний ихтгэл бай. Тэг үзэж тарсан байхгүй. Тэгээ яах вэ? Ер нь ингээд эргэ харсан чинь төрөө чиний асуултанд гүйцэг хариулахад тэр алт уу ихтэй биш. Энэ арчилсан намын энэ зөв бодлогыг цаашаа зөв хэрэгжүүлээд явхад 4 жилийн дотор Монгол өөр болноо. 4 жил шүү. Тэгж их олон жил яриад байх шаардлагач байхгүй юм байлээ. А юу хэрэгтэй гэж? Хулгайгаа зогсоох хэрэгтэй. Өрсөлдөгчөө шудраг усаар намдгийг зогсоох хэрэгтэй. Ард түмнээ гэсэн сэтгэлтэй байх хэрэгтэй. Ажил хийх чадвар зүтгэлтэй байх хэрэгтэй. Болоо. Өөрөө мөнгө төгрөгөд их олын нэрдээ наадуулчих. Наадуулчих идэж уугаад чи одоо тэр сонсож байна уу? Зөвхөн 5 долгой гэхдээ хэдэн их найд байхгүй байх үст. Хоёын хоёын үйл явцтай анзаарад харахад Алт уу гэдэг хүний засгийн газар Алт уу гэдэг ерөнхийсэд огцорсны дараа 3 том үйл явц Монгол одоо улс төр дөрөнс Эрдэнтийн 49%, 5 толгойг одоо 3 олон улсын компанитай хамтрах нэг процесс. За дээр нь Дубангэрэ. Тэгээ Дубангэрэ. Энэ гурав цогцоороо байсан юм уу? Эсвэл энэ гурвын зорилго байсан уу? Хөрөнгө шалтгаан. Яагаад Алтан уугаас хий үгүй бол бойл гэдэг ч юм уу? Ийм зүйл явагдсан. Ер нь бол оюуд толготой холбоотой асуудал байсан. Шууд. Таван толготой асуудал байсан. А Эрдэнтэй асуудлыг надад бол шууд тулгаж байгаагүй. Яагаад гэвэл өөрөө хэлбэг дурж би мэднэгээ хэлсэн учраас та өөрөө мэдээс ингэж байна шүү дээ. Тийм, надаас хол явж байгаа юм. Тэгтээ тэр процесс явж исэн байлаа. Аа, мэдээж тэр чинь дараа нь засан масхөр орох ёстой шүү дээ. Тэг дахиад нөгөө нөхөрл саад болно шүү дээ. Юу гэж бид нэр ингээд гадаадаас Оросоос Эрдэнтийн 49% аваад засаг нь яах вэ гэдэг шийддэг болохоос биш. Нэг компани дэвэ гэдэг шийдвэр лавл би гарахгүй дээ. Их хурлаар оруулах ёстой. Хувьцаалдах юм уу, хувийн компаниудад нэмж оруулах юм уу, нэг компани биш. Хувь бас хувийг оруулж болно. Яг хувийг оруулж болохгүй гэж. Одоо 100% төрөө өнч бас хэд нөхдөд идэж уугаал тэгэл дуусчихлаа. Энэ одоо ерөнхийлөгч би Эрдэнтийг авна гэдэг ч юм уу, ерөнхий сайдын 5 толгой дээр ирэх мэдлэлтэй байна гэдэг ч юм. Энэ нэг юм одоо мэдээж эн чинь ил биш, далд яригддаг зүйлс. Энэ зүйлээс алга болохын тулд энэ төрийн өмч төр тулгаа яваад байгаа шүү дээ. Энд л төрийн өмч төр ирэх мэдлэлтэй байхын тулд үзэгнийхээ үзүүрээр шийдвэр гаргахын тулд өрсөлдөн яваад байна.
яг төрийн өмчгүүдийнхэн цааталд ер нь 2-3 орд газар уд л байж штэ. Тэгэхээр энийг нэг олон нийтийн болгохын тулд ямар зүйл хийх ёстой вэ? Таны үед ямар бодлого үүс? Одоо энэ ардын намын үед ямар бодлогон дээр алдаад байна? Одоо юм штэ. Цаг хугацаа бас хөнгөрсөн мэйл 10 жил 10 жил биш штэ, тийм 10 жил. 10 жилийн өмнө энэ мод Эрдэнэс 5 7-ыг тоодох юм тийм байгаагүй. Энэ чинь нөгөө Элбүдөөс нэг Эрдэнэтиг нэг туралд орцсон гэж ярьсан шүү дээ. Тэрэн шиг бас өрөнд орцсон байсан. Гэдэг бодолтой. Одоо эдгээр хэдин их наядын хулгай ярьж байхад бидний үед 5 толгой чинь 350 сая доллар яаж төлөх үү гэдэг бодолтой. Тэлүү чаркагийн өрдөө байсан. Тий. Тэгээ яасан гэж Чингис Мондос 200 сая билүү доллар өгөөд нөгөө ганцхан цанх байсан. Тэрнээс нь ухаарл чалк авчдаг байхгүй. Тэгээ Бацуур маань ирээд одоо яах вэ гэсэнгүй та нар 10 ухаан сийл ямар арга байна оруулаад тэр засаг дээр гисэн чинь нөгөө талын ухыг гээд ойлгосноо. Тэр гэрээг тэгж хийсэн мэт энэнийг ухаал эндээс гарсан бүх нүрс цанхаас гэж яваад ийм бас. Баруун зүүн гээд ийм андуураад ийм аль цанх гэж байсан. Тэрний нүрс бүгд тэднийх. Тэгэр нөгөө цанхыг нь ухахгүй. Тэгж нэг хэд 3 доллартай болоод нөгөө Чалкото хийцэн гэрээний үнэ 70 доллар байснаа 30 20 хэд рүү ороод ийм хүнд үед хэн ямар юм идэх тухай хэн ямар юм 5 толгой сонирхох тухай байх вэ? Алтан үе гэдэг үнийг огцруулсан. Огцруулсны дараа та өрөндөө мэдгэдэл хийж ирсэн санаж байна. Энэ засгийн газар намайг огцруулахын эсрэг явсан нэг ч хүнийг сайд болохгүй а ерөнхий сайд эднэр дэвшүүлэхгүй гэдэг мэдгэдэл хийжсэн. Сайхан бэлэг гэдэг хүнийг яагаад ерөнхий сайд эднэр дэвшүүлсэн? Илүү дөржил дэвшүүлсэн шүү дээ. Тим айхтар хараад дэлгэргүй ерөнхийлөгчөөс тим айхтар намайг өксрүүлчих чи би чи бас хүч тамиргүй болчихно үст дээ. За. Тэгэхээр одоо дэр нөхрийн чи өөдөөс ганц зур зур гэдэг амт байхгүй болчихсон юм чи тэгэл өөрийнх бүх хүмүүс бүр тэр өд гардын намт хамтарсан засаг байгуулсан шүү дээ. Тэгсэн. 8 сар орчим байсан. Бүгд нь мартчихсан шүү дээ. Алтуугийг өксрүүлээ засаг нь явлаа. Одоо тэгээд ерөнхий сайдын хинээр тавих засгийн хинээр байгуулах нь илүү дөрж ил асуудал болсон шүү. За яг энэ институттай холбоотой асуудлыг би дараа нь асуу. Дэр нэмэд нэг асуулт байна. Намын дараа та яагаас салгасан юм бэ? Тэр бол надад их сонирхолтой байгаа зү. Ерөнхий сайд намын дараа хоёр нэг үечиж тэнд бол эрх мэдэл явна. Тэнд улс төрийн шийдвэрүүд гаргана. Улс төрийн одоо бэр гэж ярьдаг шүү дээ. Ийм байна. За сагаагаа би тэрний чинь салгахгүй гэж 2 жил үзэлцсэн. Намайг намын даргаа өгчөөд ерөнхий сайд дээр ажиллаа хийх юм. А таныг намын даргаа өгч гэж исэн юм уу? Тэгэхээр тийм байхгүйгээд харин намайг огцорсны дараа манай намын дарга ерөнхий сайд хоёр өөр хүн болоо юу? Нэг нь сайхан хүн, нэг нь болцсон. А алтуугийг алилний хийжсэн. Хийжсэн. Яагаад би өгөхгүй хийгээд исэн гэхээр өгч юм бол ингээд эрх мэдлийг хоёр хуваагаад элбэгдэрс тэнд байсаа одоо гурван хуваагаад за бутам удаа болно. Юу ажил хийх? Гурван амтны хэрвэл болно гэдээ өгөхгүйсэн. Огцорсныхаа дараа тийм биз. Дараа нь бас манайх намаа буруутгад. Би бас буруу юм хийсэн гэж бодлоо. Нэг та яах гэж намын дарга өгсөн юм бэ? Би ерөнхий сайдаас намайг огцруулж шít. Тэгсэн. Тэгсэн мөртлөө би намын дарга өссөн байхгүй. Тэгсэн чинь тэр үед чи алтан газс гэдэг фракцт нам дотроо олонх байсан, хүчтэй байсан шít. Үгүй, намайг яах гэж намын дарга өгсөн бэ гэж асуудаг байхгүй. Харин өгөхгүй байх боломж байсан гэдэг юм л да. Тэгэхээр би ихтгэл өнөмшлийнхээ төлөө намын дарга өгсөн. Ямар ихтгэл өнөмшлөө? Нөгөө ерөнхийлөгч энэ дуудаад за одоо намын дарга та нар ингээд зовлон бас мэдэхгүй байна. Намын дарга олуула олон хулаа гэж хэлсэн олуула болцсон байна шүү дээ манайх 34. Тэр намын дарга нөгөөдөлтэй гэрээ хэлэлцээр хий засаг байгуулах гинэ. Тэгэхээр хамтсан тэр огцорсон ч гэсэн өөрөө нэг дараачийн засгийг байгуулах хүн болчиход байгаа ч. За ойлгосноо. Ойлгосноо. Би намын дарга байсан шүү дээ. Тэгэд тэгдгийм үү гэсэн чинь оо ардын намтай байгуулах гэдэг байхгүй. Тэгэхээр тийм юм байхгүй ээ. Тэгвэл би өргөдлөө бичиж өг. Ингэж л явсан. Би тэгээ таа өгчихсэн юм. Би ер нь тийм одоо тийм зарчмынхаа эсрэг юм хийж үзээгүй өнөөдөр хүртэл. Би зарчимтай байхгүй яах гэсэн бэ? Тэр үед ардын намтай хамтраа засаг байгуулсан бол ажил хийхгүй байхгүй. Тэгээд цайх мэл хамтраа байгуулсан биз дээ. Тийм. 10 сар болов уу гоё. Хаяад гарсан. Сонгуулийнхаа бэлтгэл хийгээ хайчихаар. Тийм. А тэр бол улс төрийн нөхцөл байдлаар одоо ингэж магадгүй өөр нам байсан ч хаяад гарах юм уу? Тийм нөхцөлөөс танах ч гэсэн хаяад гарч ирсэн. Өмнөх хамтрал дээр танах хаяа гарч ирсэн чинь 1-р сард. Тэгш нэг сард гарсан. Нэг сард гарсан. Яг 812-ийн хооронд зөв. Миний асуух гээд байгаа асуулт. 2012 онд Алтан үе гэдэг хүн олон болж орж ирчээд энэ засгийн газрыг яагаад тэр хоёр нам тэр шудрагс эвсэлтэд
байгуулсан. Би энэ дунд чи ингээд сайд нарын дунд чи үл ойлголцол байсан. Дээрээс нөгөө нэг бас нэг юм ажил хийх хүчин чармаалтай явууд бас алдаа оноонод байсан. Магадгүй эхэндээ хамт байсан бол та танаа засаг доктортой байх 3 жил магадгүй явах байсан. Ардын хамт. Энэ хоёр сонголтоос ягаад та хамгийн анхны засгаа байгуулахад хамтурсан засгийг ардын намыг сонгоогүй нөгөө хэдийг сонгосон? Тий. Ягаад тэр шудраг машин сонгосон гэхэлэр ардын намтай хамтарчвал би ямар ч шинчил хийж чадахгүй. Ойлгож байна уу? Наадах түүхий чинь элбэгдөрж харуулсан байхгүй юу? 2004 онд элбэгдөрж ерөнхий сайд болоод засгийн газарт ардын намынхаа олох болоод тэгсэн. Тэгээд ажиллаж яхаа явж байгаа л нэг өдөр тонгор шидчихэж байгаа үстэй. Энэ бол ерөнхий сайд гэсэн. Тэгэхээр би чинь бас нөгөө зовлон жаргал дунд дөрөнгө явцсан. Дээр нь ардын нам бол бас юм том хүчтэй. Бүх аймагуудад ингээд өхөмтэй ингээд. Тэгэхээр ардын нам, арчилсан намтай хамтарчаад би ерөнхий сайд хийгээд явхад манай арчилсан намын бодлого хэзэж хэрэгжихгүй. Ягаад вэ? Дунд доод чатанд очиод бүгд нурна. Ягаад гэвэл хоёр том өрсөлдөж хүчнэ. Дараагийн сонгуулийн бодлого. Аа, дараагийн сонгуулийн бодлого ажиллах болохгүй. Тийм учраас шудраг ус эвсэл бол тэгж их том бэхжээгүү. Тэгэхээр эднийхтэй хамтарчихад бол доотлолд бол эсрэг үйлсэл бах та. Бид тэр ингээд ажиллаа явуулчих болох юм бэ. Тэр нь ч зөв болсон гэдэг нь батлагдсан шүү дээ. Батлагдсан уу? Би бол эсрэг юм шиг санагдсан. Үгүй. А зүгээр чи 4 жил ерөнхий сайд хийдэг юм эсвэл нэлийн жаахан ерөнхий сайдын судалт дуртай бол тэднийхтэй нийлээд явах байх. Яг ажиллаж ижил үр дүн гаргах байх л та. Унаад явчихор чинь хэцүүлч. Энд дэр нэг асуулт байна. Таныг огцруулах санал оруулалтыг би айгуу дооцсан чинь. 6 гишүүн, 6 хүний саналар үлөө. Тэгсэн. Дээрээс нь тэнд нэг сонирхолтой юм байсан. Танаа намын зарим гишүүд тэр хуралд оролцоогүй. Оролцоогүй. Орж ирж одоо хамгаалах конопт арах хэвээр одоо намынхын засгийн газар ба штэ. Намынхын дарга, намынхын ерөнхий сайд. Энд ингээд ямар нэгэн тэр нөгөө таны яриад байгаа хөнгөлөл юм байсан юм шүү. Миний сонссноор зарим нэг хүмүүсийнх нь хатуу хамаатан садангийн барай хийсэн байсан гэдэг ч иймэрхүү яриа байдаг юм билээ. Ер нь үнэ штэ. Тэд нар Алтай гэдэг хүнийг огцруулахад бол бүх юм хийсэн шүү дээ. Одоо наадах чинь хурцас асуулыг сайн хэлэх байх. Би яг хэн хэнийг яаж барьцаалсныг мэдэхгүй. Аа ер нь их олон хүний барьцаалсан. За би хамгийн энгийн хэлчихв. За их хурлын гишүүн за дүүрчээ дүүрч орж ирэхгүй зүхтаагаад юм уу тийм ээ хамгаалахгүйр хийж. Сайд мэр. Манай засгийн газрын 2 сайд орж ирээгүй шүү дээ. Орж ирээгүй гэдэг нь тэр өөрөө орж ирэхгүй гээг байх л та. Бас л ингээл бариад үлдсэн байхгүй. Эрдэнэ улаан сайд 2 орж ирэв. Өө ган 2-3. Чичэн засгийн газрын 3 гишүүнийг оруулахгүйгээр ерөнхий сайдыг нөхцөрүүлэх саналыг тэр үед тэд нэр хурааж чадчихсан байхгүй. Асар хүчтэй байсан байгаа үст. Нөгөө хууль хэлтэх бүх байгууллага ингичлэр чинь. Одоо ч бас тийм төв харагдах гэдэг. Тэгэхэр их хурлын гишүүч хин жив болдог байхгүй. Би тэр түүхэж ярьдаг штэ зөнд ярьсан штэ. Гэтэ тэр засгийн газрын оцруулах тэр болог өөр асуудал төр болсон. Дүгнэв аваа шоронд хийчих. Тэгээ нэг орж ирж конофо дарна гэсэн чинь алгуулчих яас мэ гэж. Намаг ороо конофо дарвал манай дүг дахиад шоронд хийш. Одоо тэгтээ энэ байдал дээрдсэн юм уу та би яха эргэлзээ. Одоо тэгээ өнгөрсөн юм чи та хэлдэг саяын дээр дүг наавч хийчихэд гэдэг чинь. Дэмбэрл. Дэмбэрл гэсэн юм зү. Тийм шүү дээ. Гэхдээ би тэнд чинь зөндөө хэлээд дахин үлгэлээд яах үгэл хэлэхгүй байл. За ингээд засгийн газар огцруулах процесс алтан үе гэдэг хүнийг ерөнхийд нь нус төр дээр эвгүй байдлаар томгорчлоо. За алтан үе гэдэг хүн дараагийн сонгуульд нь ороод өөр умчил. Тэг би даагаад явах шалтгаан нь юу вэ? Бүр би даах хэмжээнд хүрэх. Хаалга уу юу? 16 онд бол би намаас нэр дэвшээ умцсан. 20 онд би даасан. А 20 онд би даах би юу гэж хэрнээ арчсан намаас гарч би даах нь хэвдэ. Би намын чинь их сургуулийн багш байхтай байгуулсан баг. Та би даагаад нэр дэвшээд би даагчаар орж ирсэн юм биш үү? Тэгсэн. Би тэрийг яагаад тэгж би юм процесс. А яагаад гэсэн гэхээр намайг намаас хасцсан байхгүй юу? Эрдэнэ. Эрдэнэ. Тэгээ би эрдэнэг би бас итгэхгүй байхгүй яг өндөө. Намайг намаас хасчих гэж байж болох. Тэгээ би бичиг өгдөг байхгүй нөгөө сонгуульд нэр дэвшэхэд бол. За. Сонгуульд намаас нэр дэвших дэвшүүлэх нь үгүй гэдээ ингээд бичиг өгөөд намайг намаас хасчих гэдэг юм үний муудлаа юм уу? Бичиг өгсөн чинь. Төгсөн шүү дээ хасчих гэсэн бичигсэн. Эн чи юу гэсэн үү? Намайг намаас дэвшүүлэхгүй. Алтыг намаас дэвшүүлэх гарчихсан. Тэгэхээр бие даагаад дахиад ус дөрөөс арчигдл гэдэг ийм л тооцоо хийсэн. Асуулт. Хин таныг тэр нам руу дахиж байгаа дахиад улс төрд гараад ирэхийг нь болов дахиад илбэгт орж уу?
эсвэл эрдэнэ юм уу? Гол тоглогч том мөнгөтэй болсон хүн чинь илвэгэ шүү дээ. Одоо ер нь та хоёр харилцаатай байгаа. Одоо та намрах гоцсон орсон билээ шүү дээ. Тэгсэн. Одоо ер нь харилцаатай байна уу? Хинтэ. Илвэгдэрж гэдэг хүнтэй. Одоо нам ам дээрээ таарч байна. Гүг энэ илвэгдэрж Монгол байд юм уу? Би мэдэхгүй. Сүүлийн үед одоо намынхаа хуралд ер нь хизээ оролцсон. Намын хурал та. Бүлгийн хурал уу? А намын хурал шүү, бүлгийн биш. Би намын хуралд ороогүй. Ороогүй байна. Намаараа ер нь ажилч юм уу очиж? Арга хэмжээнд оров. Би бас төдийлөх оролцохгүй байгаа. Би бол юу гэж харж байгаа вэхээр би хурал дээр өөрийнхөө одоо намынхаа үн цэнтэй зүйлийн төлөө байр суурь илэрхийлэх зүй юм байна. А тэнд очиж одоо манай хурлууд чинь бол нэг тийм л даргал сонгох хурал болж байна шүү дээ. Энэ яг бид нар анх намууд байгуулагдаж байх тийм л юм хийдэг байсан. Толгоогоор оролдоно гэдэг нь бид нар зохион байгуулалтаараа л оролдоод байдаг байхгүй. Одоо тэнд нэг 5 дарга сонгох чинь, энд нэг 10 дарга сонгох чинь. А гэтэл бид нар армаанаарчсан үн цэнтэй зүйл чинь өдөр бүхэн зөрчигдөж шүү дээ их хурал дээр монголчуудын амьдрал дээр. Тийм ээ? Одоо машины чинь тэгэн төдөр торгом за одоо чи энэ хаваар явж болохгүй тэгвэл тэгнэ. Дин дээр ягаад бид дуурдггүй юм бэ гээд би тэнд хэрэлдэж суусан дуурал хийж байгаа. Энд үгээ хэлэх нь зөв. А тэгжэл би нөгөө а манай гişүүд гэдг юм уу манай намынхан бас байр суурин дээр байна гэдгийг ядаж хитгэн хүн гисэн нотчих хэвэл гэж. Бүлгийнхаа үйл ажиллагаанд тэр бол чинь саяхан бүлгийн даргатайгаа бас зөрчилдөл өгч байл шүү дээ. Би ер нь хүнтэй зөрчилдөдгөө. Эхээрвэл би хэлбэг дурштаас зөрчилдөөгөө. Би ганцхан өөрийнхөө бодсон байр суурин дээр зөв гэж бодсон байр суурин дээр олон хүний талд байх байр суурин дээр л байдаг. Би сая ер нь зөрчилдсэн байхгүй. Ер нь би таны хэлцээ үгэн дээр жоохон эмзэглээл хэлээ. Эмзэглээд байлгүй. А ер нь би бас хэлнэ шүү дээ. Би ч бас олон жил ингээд наан цан хажууд нь байдсан. Би бол юу гэж хэлж байгаа гэхээр бүлгийн ажиллагааг идэвхтэй болгомоор байна. Наачаараа бүлэг юу хийдэг гэхээр энэ орж ирж байгаа асуудлаар нь асуудал боловсруулаад өөрсдийнхээ санал бодлыг хилээд одоо бүгдээрээ ингээд санал бодлоо уралдуулад энэ болохгүй байх гэж бүр болохгүй болвол нь олон нийт рүү гарч хилээд бүр болохгүй болвол нь хурал аяа тийм ээ. Ингээд ажилдаг байхгүй юу л гэж би хэлж байгаа. Тийм. Би одоо зөрг хүчний бүлэг хэрхэн яаж ажилладаг 2012-нд бол бид бүгдээрээ харсан шүү. Тэгээ хэлсэн нэг зарим хүмүүс яхан дургуун хөрдөг байлаа. Энэ нэг юм хөгшөрч байгаа юм одоо бас их олон юм ярилэл гэдэг байх. Өөрөөс хийж авах юм би л гэж. Гэтэл тий. Гэтэл бид нар чинь идэвхтэй ажилламаар байна шүү дээ. Эний чинь алтай өгсөд байгаа шүү. Олон нийт өгсөд байгаа шүү дээ. Одоо манайх ингээл 10 хэдүүлэх нэ. 10 хэдэн хүний хүч тамир гэдэг чинь бүлэг гэдэг юмны чинь хүч тамир илүү байхгүй. Бүлэг сайн байх хэрэгтэй. Бүлгийн хүч илүү. За цаана байгаа арчилсан нам гэдгийн хүч тамир ямар мундаг вэ? Манай намын гişүүд гэдэг чинь тэр 90 оноос хойш энэ зовлон жаргал дундуур явцсан. Тэгээ хамгийн гол нь хөдөөдөө манайх илүү хилмигддэг байхгүй юу? Хөдөө чинь илүү хус төржтэй шүү дээ. Цөөхөл учраас энэ за энэ лагвадгийн лагвагийн эхнэр нь тэгэн алтай үе тэгэн ингээ бүгд мэддэг болохоор. Тэгэхээр манай намынхан бол би л байр суурьндээ байна гэдэгт итгэлтэй байгаа. А энэ дээшлэхээрээ жах биш бол чинь. За намтай холбоотой хоёулын 2-3 асуулт асуух тай. Дараагийн сонгуульд намаасаа нэр дэвшинэ. Хаа нэр дэвшээ? Би одоо ямар намаас хөөгчсэн биш буцаагаад сэргэлсэн байхгүй юу? Юу яж илээ? Бүх хүмүүсээ буцаагаад авах нэг санамар дарга хэлчихлээ. Том бүсчсэн энэ том дөрөгтэй хаа нэр дэвшээ гэж. Би юу? Аа. За энд бол дахиад алтуу гэдэг хүний сонирхол байхгүй. За. Би нин үг лагоныг билч. За. Ардын нам хүртэл надтай тэгж хэлцсэн 4 жил. Тойрог дээр чинь тойрог дээр мөнгө тавилаа чи. Би Угын тэр эрдэнтэй ард түмний төлөөний хэдэн дөрөв тавигдсан юм хэвэл зүгээр байгаач. Угын зүгээр юмсан. Та тавигдсан. Миний амиг боох гэдэг байгаа хөөхгүй. Авцгаар жимиг болох гэдэг. Аа, тэгэхээр би тэггүй ээ. Би тэгж чаддгүй юм аа. Та нар угын эрдэнтэй дижитал эрдэнтэд хөтөлбөр эхлүүлсэн байхгүй би. Тэгээ овоо хэдэн төрөв тавиа явьжсэн нь бүгд тэрээсээ хийсэн. Тэрнээс хойш би нөхдөд юу гэж хэлсэн хэрэг. За та нар бол та нараас олж эрдэнтэй ард түмэнд хохирч байгаа шүү. Тэгтээ би та нарыг тойр өдөр хэдэн дөрөв тавигч хэлэхгүй шүү. Би одоо ингээ 4 жил дуусч байгаа шүү дээ. Дуусч байна. Би нэг төрөж шүү. 6 сар байгаа. А тэгтээ би юутайга үлдсэн гэж эрдэнтийнх намайг уучлаарай. Би үг хэлэх хэрэгтэйг үлдсэн шүү. Үг хэлэх эрх, эрхчлөө гэдэг ийм их үн цэнтэй болсон байх. Мөнгөөр бодвол одоо хэдэм бид нар чинь 3 тэрбум гэж ярьдгийг нэг 10 хэд 20 тэрбум төгрөнө үтэл шүү дээ. Тэг хүмүүс яагаад үг болчих таа би дахиад дөрөв эхлээд хоёулаа нэг юм асуусан шүү дээ. Яагаад ингэ хэвлэл ингээ дуу болчихдээ. За ингээл
талталтаа л хэдүүлээ юм а бодох хэвээр. Асуулт. Тойрог та ер нь бодож гинүү? Одоо тойрог байна уу? Увсаа. Тойрог бол юм байхгүй юу? Энэ миний сонирхол биш. Би дахиж их хурлын гишүүн болох миний амьдралын хүсэл мөрөөдөл бас биш. А миний амьдралын хүсэл мөрөөдөл бол Монгол маань ардчилсан маягийн байгаасаа билээ. Ардчилсан тэр 90 он тэр олон монголчуудын хүсэл эрмэлзлэр босч исэн бий болж исэн энэ юм байна. Цааш үргэлж исэн билээ. Тэрэнд нь би ардчилсан намд хаан баймаар байна тэр нэг л хий. Хаан хэрэгтэй дээ. Тий хаан би хэрэгтэй байна. Одоо та ардчилсан намын гишүүд намайг хаан хэрэгтэй гэж үзнэ бид. А төрөөчийнх нь ирж илээ над тэр. Манай эндээс төвшөж би тэгэхээр үгүй хэдүүл ингэж ярихгүй. Манай нам ингээд бодлого гаргахгүй шүү дээ. Тэгээд хаан хэрэгтэй гэвэл би тэнд чинь бэлэн бэ. Нөгөө Хүрлбаатар сайттай зөрчилдөө ч юм уу таяр санаа оноо нийлэхгүй байгаа ч юм уу сүүлийн үед танаас ч Хүрлбаатар гэдэг үг гардаг болж Хүрлбаатар сайт ч гэсэн алтан үеиг гэдэг зүйлийг хэлж. Тэгээд чадалтай аавын хүүхэд манай тойрог дээр ирээд өрсөлдөөр өгсөн. Хэрвээ боломж нь олдвол тээш очиод увстаа очиод үзчих юм баа штэ. Ер нь би нөхөнд нэг юм ярихад би Монгол улсын төсвийг хэрхэн буруу зарцуулж байгаа тухай ирээдүйн санг хэрхэн идэж байгаа тухай төсвийн докторжуултын санг шууд төсвийн цоорхоо нөхөж байгаа гэдээ би ийм бодлогын асуудлаар шүүмжил хэлэхэр миний өөдөөс Хүрлбаатар юу гэж яриад байгаа вэ гэхээр надтай очиод өрсөлдөж чадах. Би хулгайчтай бас өрсөлдмөрөг байгаа нь. Уг нь хард түмэн дээр хулгайчийг дахин сонгох байх эрхтэй болохоос биш. Би хаана өрсөлдөх бол Хүрлбаатарын сонирхлын асуудал биш. Тэр байтугай би хаана өрсөлдөх бол Алтайгийн сонирхлын асуудал биш болчиход шүү дээ. Би тэр хүсэл мөрөөдлөдөө хүлхийнт бол тэр миний хүсэл мөрөөдөл биш. Монголчуудын хүсэл мөрөөдөл байхгүй юу? Арчлахны хүсэл мөрөөдөл бас мөн байхгүй. Тэрний тул би хаана хэрэгтэй байв тэнцэл дэвшээ гэж шүү. Хэрвэл хийгээл нэг хоёр нэг амт тэгээ дэвшээд явж яадаг. Миний тийм цаг үе дууссан. Харин миний тэр цаг үе бол дууссан. Би одоо өшөө их юм хийх хэвээр. Бодлогын төвчөнд өөрчлөлт. Бодлогын төвчөнд өөрчлөлт хийх хэвээр. Тэр хийж эхлүүлж ирсэн арчсан намын тэр одоо чухал чухал бодлогуудыг бид хэрэгжүүлэх хэвээр. Хэрэгжүүлэх үүс дайчин авшин ажилламаар байгаа хөөхгүй. Сонгуульд ялах гэж ажилламаар байгаа хөөхгүй юу? За асуулт. Тэгвэл сонгуульд даган баясах гэж биш. Би одоо тэгээ хэлчихэр л зарим нь надтай муудалцаад идэг. Яг уу. За асуулт. Арчсан нам дараагийн сонгууль дээр ямар нэгэн байдлаар амжилттай оролцохгүй болвол арчлалд за дэрэсний энэ Монголын намын тогтолцоонд их тийм сөрөг үр дүн авчрах гад. За нэг нам 3 дараалж ядлаа гэвэл та бол сайн мэдэж байгаа. Онлын хувьд бол ингээд нэг намын засагталтаа олон намын боловч гэдэг боловч нэг намын засагталтаа ийм улс орны хэв шинж рүү орох гээд байна. Энэ нэрээр одоо та орон нутгад байгаа жирийн намын гишүүд дүүрэгт ажиллаж байгаа жирийн намын гишүүд чинь ер нь тэгээд ажил төрөл хэцүүтэй нам ялагдахаар хэцүүлээд байгаа шүү дээ. Одоо ийм байдлаар орох гэж байна. 24 оны яг энэ удаагийн сонгуульд арчлсан нам ороод амжилт гаргаж чадхаар байна уу? Одоогийн арчлсан намын одоо нэг тийм үл ойлголцлын дараах энэ бүрдлийн луугаан төмөр даргын ажиллаж байгаа энэ арга барил арчлсан намын үйл ажиллагааг та ер нь юу гэж дүгнэх үү? Яг үнийг хэлэхэд бол миний санаа төрөхгүй байна. Би өөрөө нэг юм бас тэр миний дутагдлч юм мэдхийвчэд. Тайчин тавшингуу болохгүй байгаа мэйг болохгүй байна гэж хэлдэг. Болж байгаа мэйг бас болж байна гэж хэлдэг. Тэгэл ингээ байгаанч бүмэд байхгүй нч бүмэд. Яа одоо сая улаан цай бас нэг ганц шүүмжил хэлчихье. За. Сая одын тойр томсхно гэдэг чинь бол Монголын хувь зайны том асуудал байхгүй юу? Сонголын хөвөл гэдэгтэй энд үүсэж байгаа. Тэн дээр одоо ингээд энэ гурван намын дараа хев санааны нэгдэлтэй гарч ирдэг нь яаж юм бол тоо. Манай нам дээр хилцүүлэг явах хэрэгтэй байхгүй юу? Ингээж хувааж болж байгаа юм уу? Тэр аймагуудын ингээ бүлэглээд ингээ тэгснэ нийслэл дээр ингээд гурван жижиг гэн дүүргийн нэгтгэхэд 40 хэдэн мянган хүнээс 2 хүн гарна гэдээ ингээд бичих болж байгаа юм. Яагаад хилцүүл хийхгүй байгаа юм бэ гэж байгаа юм бэ? Би буруу зүйн тухай яриггүй шүү дээ. Хилцүүлэг хийгээд манай хөдөөний гүшүүд ч итгэдэхгүй байхгүй юу? Аймаг орон нутгийн гүшүүд энэ болон тэр нь болохгүй. Тэгвэл ингээд чинь гэдээ олон юм хилдэг их мундаг. Яагаад энэ хийхгүйгээр гурван нөхөр гачаад ингээд бид нар одоо энэг дэмжиж ирэх гэдээ ингээд хэлээд хөл баталчихчих. Өөрийн чи хэлээд байгаа одоо ардчилсан нам 2024 оны сонгуул ялагдвал нэг намын тогтолцоо үүснэ биш. Өнөөдөр баг үүсчих юм шүү гэж би хэлэх гэж байгаа. Баг үүсчих юм шүү. Манай намыг
Гэвч шуудтай хэлэхэд ч юм гэхдээ манаа нам яагаад өдрөлтөнд нь ороод яваад байгаа. Манаа нам шүү дээ манаа намын өдрөлт. Тэр ч хитэн үнэ. Манаа намын 99% яг байдагтай байлаа бид нар мэдчихэ. Аа. Одоо тэр хөдөө орон нутгийн аймаг маамаг одоо саяны сонгуулийн тойрог хүснэ дараа тэр над руу ингээ бичиж байгаа ярьж байгаа зарим загнаж байгаа энэ төр бол ийм загнад шүү дээ бас намайг. Юугаа хийгээ суугаад байгаа юм бэ? Энийг ингээ хэлээд өгөл тэ тэр ингээ хэлээд. Санаа бодлоо. Өнгөрсөн хугацаанд ингээд олон дарга нар тавиллаа. За яг хөө энэ бол ингээд нэг юм ивэ олж чадаагүй 2-3 жил ингээд ороо бусга явж ирсэн энэ төсөл байдлаасаа гарахын тулд нэг юм нэгдмэл байдалд орохын тулд дарга нар нэг эмхлэн зохион байгуулах ажил явуул чинь би энийг бас нэг талдаа зөв гэж харж байна. А хоёр энэ дээр нэг зүйл ажиглагдаад. Өнгөрсөн хугацаанд арчсан хам дээр гарсан хамгийн том одоо энэ нэг үйл ойлголцлын хамгийн гол сэдв бол Элбэгдорж Батулах гэдэг хоёр хүн энэ нам дээр хинэн ирэх мэдлээ зөвлөх вэ гэдэг зүйл явж ирсэн. Одоо ингээд энэ томилгоонуудыг харахад нийслэлийн намын дарга энэ орон нутгийн дүүрэг аймагуудын намын дарга нарын одоо нийт эзлэх хувь за арчсан залуучуудын холбоо гэд ингээд харахаар Жэко Батлах гэдэг хүн арчсан нам дээр ерөнхийдөө ирэх мэдлийг аваад байна. Сая хүртэл арчсан намын хөдөлгөөд хөрөнгө оруулалтын хувьд төр улс төрийн акц хийж чадлаа. Энийг та ер нь юу гэж харж байна? Би бол одоо тэр Элвэгэ Баттулгын хоёрын зөрчсөөс болж арчсан юм гэсэн гэж харахгүй байгаа. За. А ер нь юунаас болсон гэхээр ардчилсан намын тогсоом болсон зарим нэг хүмүүс тэдний гар хөлөөр ардчилсан нам үүсгэн болсон. Одоо ингэ дүгнэлт энэ хожим төвөх ингээд бас яг учраас хүн өөр өөрийнхөө дүгнэлтийг хэлэх хэрэгтэй. Би өөрийнхөө дүгнэлтийг тэгжэл хэлдэг. Одоо манайхны чинь ингэдэг байгаа шүү дээ. Та нар миний хил ама болоод ингээд нэг чигсрээд гээ. Чигслэхгүй байх юм ч уулаасан зориуд. Аа. Чигслэхгүй байх бодлого яваад шүү дээ. Хин хаанаас? Өрсөлдөж хүснээс чинь. За. Улаан цайм явж шүү дээ. Энийг тэгээ хэлчих амт олдохгүй шүү. Өрсөлдөж хүснийхээ тэр бодлогод орж байгаа нь тэгэл буруу л та. Танаа намын дараасан дим яриа л хэлээ. Энэ бол тэгэл өөрөх нь буруу. Танаа намын нь буруу. Нам хизээ хүчтэй байдаг их нам өөрийн гэсэн бодлогоо гаргаж тавиад аа тэрнийг ярих хэрэгтэй. А тэр бодлого нь ардын намын бодлоготой зарим үед таарч болно. Тэгнь. А зарим үед бол бүр эсрэг байж болно. Би ийм л юм хүсэж байгаа хөөхгүй. Миний төрөний асуулт. Одоо шинэ арчс за шинэ гэж одоо хэлгэн ч удааш. Арчсан намын дахин одоо ингэж нэгдэж зохион байгуулалтанд ороод өрсөлдөнд орох гэж байгаа энэ үйл явц төр их мэдлийн хувьд бол батулга гэдэг хүн дийлэх байна гэж танаа намынхан шүүмжлээд эхэлчлээ. Энэ нөхцөлөдийг та ер нь юу гэж харж байгаа вэ? Би юу гэж харж байгаа вэ гэхээр Баттулгийнхэн дийлэнх байна, ганд өмрийнхэн дийлэнх байна ингэж ярих чи улас буруу. За. Биднэрт нэг үн цэнтэй зүйл байгаа. Одоо наадах чи ярихаар л ингээл энийг нэг эргүү юмнууд ингээл хэрэлдэл яваад байдаг. Ямар хэрэгтэй юм бэ? Ардын нам чи бидний тэнийг сонсохгүйгээр том том бодлогын асуудлуудаар чи улс орны чи хэмжээний асуудлаар ард түмний чи ахын жиргааны чиглэлийн асуудлуудаар зөв буруу янз бүрийн шийдвэр гаргаад шүү дээ. Гэхдээ энэ дээрээ нэгдэчтэй. Саяны хөрөнгө оруулалтын асуудлаар Баттулгын зохион байгуулсан уу хэн зохион байгуулсан тэр сонь юм биш. Буруу гэж бол бурууга арчснаа зохион байгуулах гэсэн. Яг би Баттулга зохион байгуулсан гэж хараагүй шүү дээ. Арчснаа зохион байгуулж байгаа гэж харж байгаа шүү дээ. Аа Андөмөрт би нэг юм хэлдэг юм өнөөдөр хүртэл. Ягаад гэвэл бас ингэдэг нөгөө цаа талын баахан тоглоом яваад тэгээд нэг овоо ганц нэг там хөдөлгөлтэй болоод ингээд мана намын гişүч гэсэн чавас цаа цаа одоо хин чээс яах вэ? Тэгээд нэг юм хөөрхөөс минь нэг юм эвлж байгаа биш шүү. Нэг ингээд нэг юм богнорд ингээд нэг тамга тэмдгээ ингээд дайсанд булаалгачихсан байж байгаад олж аваад ингэж байгаагээд би юм хэлэхгүй байгаа хөөхгүй. А энэ нь эдний ийм даган баястыг өхөөнд дөрөө байдлыг дэмжиж байгаа гэсэн биш. Шал хоёр өөр ойлголт. Та 2017 оноос 2019 оны хэдэн сар хүртэл юу гэхэл хэв судлагын зөвлөгөөр ажилласан? Хичээл гараа ажилласан. 19 онд таны үсэн гэдэг юм дээр чинь таны намтар дээр байсан. Гэхдээ яага. Гэхдээ ер нь тэр их аягүй сонирхол үйл явц шүү дээ. За, ихний асуулт. Ер нь яага зөвлөхөр уусан юм? Зөвлөхөр ажиллах уусан. За. Хөнгөлдүүлэх гад тэгээд нэг хамгаалт хэрэгтэй байсан нүгөө. Зарим нь ингэдэг. А энэ муу юуста энэ Баттулгын зөвлөх болж яаж чоронгоос мултарсан шүү дээ гэж. За, мэй гэж хэлмэдэв. За. За, тэр хамаагүй тэр нэг жижиг асуудал байхгүй. Хүн чинь нэгдэл юм байл шүү дээ. Би тэгж харам хойхол ямар гинт хэрэгтэй хийцсэн бол тэгж явахсан. А ерний яс их хэр Баттулга Мегамбик хол хоёр өрсөлдсөн ба штэ. Тэгсэн. А
Монгол улсын ерөнхийлөгчөөр Мияумын хуултыг гаргана гэдэг элбэгийн тэдний нийлэл тохирцсон байсан гэдгийг одоо баг дүрийн монгол хүн хэлнэ дээ. За улс төрийн өрөөнийх нь юм мэд хүмүүс хэлдэг. За тэгсэн. Тэ өршилдсэн. За энэ өршилдэн дээр би хэнийг дэмжих хэв? Баттулга. Надад өөр сонголт байхгүй. Я баттулга дэмжсэн. Баттулга гарсан. Гарсныхаа дараа надад санал тавьсан. Энэ одоо улс орныхаа төлөө ингээд зөв юм хийхин тулд чи хамтран ажиллая гэсэн. Тэгээд нэг зөвлөхөр ажилласан, нэг жил ажиллалуу тэгээд бас битүүр 100% сал нийлдгүй мэл. Харин тийж асууж. Ягаад тэгэхээр таныг зөвлөхөөсөө болсон ч юм уу? Яг тэр үйл явц. Яг ингээд нэг юм мэдээлэл нь хаалтаагаар баг та хаяа явц юм. Гэхдээ хаяад юм биш тэгж юм хайдаг хүн биш шүү дээ. Би чинь хүнтэй ажиллаад хүн ураад ажилласан юм чинь бас хамт ураад суугаад яриад санаа нийлэхгүй болоод би ингээд санаа нийлэхгүй дэ ч бас зөв биш юм. Зүгээр ингээд миний бас ингээд миний дутагдал гэдэг нь шүү дээ. Тэгэхээр хүнтэй ажиллахаар нэг хурдтай юм ингэж хий. Тэрнийг нь хурдан хийчихэд энэ нэг би ингээд тал талд ингэж хий. Тэгэхээр хүн хүний арга барил өөр үсттэй. Тэгэхээр жахаа арга барил талдаа жахаа зөрсөн. Зөрсөн баг. Тэгээд би цайхан би нэг зөвлөхийн цалингаар одоо би амтрах гэж байгаа хөөд. Яш яш. Үзэл бодол зарчим тэрэндээ л бай. Тэгэл явцсан. Би танаас одоо лавлж асуумаар санагдаад байгаа зүйл нь 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлт. Энэ үед та зөвлөхөр нь байсан уу, өгцөн байсан юм уу? Өгцөн. Өгцөн байсан юм. Аа. Тэгээд яг зүгээр сонирхоод асууч та мэдээлэлд ойрхон байсан. Тэр үйл явц чинь шууд 19 онд хийгдэв үү? Ер нь бол яригцаараад 18 оноос юус. Тэр дагч нэр дэвшэхгүй болсон асуудал байна шүү дээ. Тий. За тэр бол яг ардын нам хүч төрөөд хүн намаар тийшээ өгүүлээд явцсан байж магадгүй. Мэдээж тэр тим хийдлийг, тим боломжийг ардын намд олгосон тэр үйл явц хиний буруу байсан. Улс төрийн зөвлөхийн зөвлөхүүдийнх нь буруу байсан юм уу? Тэр байгаарын дээр ороод хамгаалсан тамгын газрын дараахын буруу. За лагаа минь нэг л өнөө өгүүлбэр хэлчихв. Би нарийн процесс мэдгүй. Би тэр үед байгаагүй. За. А тэрний өмнө энэ үндсэн хууль өөрчлөлт тухай яриа гарсан. Би бол зөвлөх байсан тэр үед гарсан яриа шүү. Намаа зөвлөх байх. Болохгүй ээ. Ягаад? Энэ зарчмын үндсэн хууль өөрчлөлт дурж болно шүү дээ. Болно. Гэхдээ нэг нам ийм хит олох байха тохиолдолд болохгүй. Би тийм л байс үртэй. Тэгээ дараа нэг дэр өөрчлөлт оруулаад сүлдө нөгөө дэвшүүлэхгүй мэвшүүлэх. За тэр бүдлэний би мэдгүй. Оролцооч үгүй. Би зарчмаа хилцсэн. Хитрхи олох хайх тохиолдолд болдгүй маа л гэж хэлсэн. Тэгээ тэр нийлэл янз бүр бол өөрчлөл юм. За нэвтрүүлгийн маань цаг ер нь дуусгадаг чинь. За сүүлийн хоёр асуултаа тавь. Би энэ ерөнхий сайд, ерөнхийлөгч хоёр одоо чи алтан хувийг ерөнхий сайд, ерөнхийлөгч элбэг дорж гэдэг хоёр хүн бол хувь хүнийхээ одоо онцлогоос ч юм уу эсвэл дотоод өс ямар нэгэн байдлаас болж асуудал гараад ийн гэж би харахгүй байна. Ерөнхийлөгч, ерөнхий сайд гэдэг хоёр институт хоорондоо зөрчилдөд юм. За та өмнө чиг сайн мэдж баг банд инх хоёр, нэг намын хоёр хүн. За та бол нэг намын хоёр хүн бас элбэг дорч таа. За сүүлд ерөнхий сайд байсан одоо гэхдээ яг уу мегон бинк болтдоо гэж байгаа ч гэсэн ерөнхий сайд Эрдэнэт ерөнхийлөгч Батулга гэдэг ч юм уу ийм зөрчил байгаад энэ зөрчлийг яаж арилгах вэ? Энэ чинь л ингээд таны хэлдгээр нь уу намын даргаийн салгахчаар хүчгүй болчихно, хүчгүй болчихоор ерөнхийлөгч засагчилчин өөрийнхөө намыг ялагдуулсан ч гэсэн ерөнхийлөгч өөрөө ирэх мэдлэлтэй байхын тулд энэ нэр нь үнэн шүү. Энэ ингээд хоёр хүний маргаан биш байхгүй. Манай үндсэн хууланд юу гэдээ орцсон гэж ерөнхийлөгчийг хоёр удаа сонгоно гэдээ орцсон байсан юм. Ардын намын саяны үндсэн хуулийн өөрчлөлт төр өөрөж хэлээд 19 онд ч үлээ. Нэг сайн юм хийсэн. Нэг удаа. Ерөнхийлөгчийг нэг удаа сонгоно гэж. За хоёр удаа сонгохоор яадгийг. Хүн л юм чинь эрх мэдлээ хамгаална. Хоёр дахь сонгогчмоор нь шүү дээ. Тэр эхний 4 жил нь дахин сонгох ажлаа хийгээд байхгүй. Дахин сонгох ажлаа сонгох ажлаа хийх гэхээр засгийн ажил руу орохоос өөр аргагүй болдог байхгүй. Ойлгож байна. Төсөвөд хоёр болчихгоо. Тий, төсөм өсөв хийгээл ингээл бас нэг аа манай ерөнхийлөгч бас энэ хийцэн шүү гэж юм харуулмаар байна шүү дээ. Тэг л байхаа. Ингээд тэр хүний буруу биш. Энэ хоёр удаа сонгоно гэдэг нь тэднийг тийм юм төлөхэд хийсэн. Тийм буруу болох гэдэг нь шүү дээ. Тийм л юм байсан. Түүнээс биш элгүй өвтөрт хэрэлдэд муудсан байхгүй. Ихээр вэл элгүй хоёр дахь удаа сонгохдоо би бас намын дарга гэж гаргаж ирсэн. Сонголж ирсэн. Яаж гарах вэ гэж юу? Нэг удаа сонгон 6 жилээр. Үнцүүлд хийц. Нэг алхам. Хоёрт галхам. За. Тэр анх 92 онд үндсэн хууль батлагдтал одоо гарчихсан зүйл байхгүй. Ерөнхийлөгчийг бүх ард түмнээ сонгоцглоор л
нөгөө хүн чинь бүх артмны сонгогдсон учраас бас нэг болохгүй байхгүй шүү дээ. Юм хиймээр байдаг. Гэтэл тэнд нэг засгийн газар гээд нэг алтаа гэдэг нөхөр нэг юм өөр юм хийхлээр нь. Тэгэл энэ төлт нийлүүдэж ухаалаг төр гээл нэг юм яриад ингээд зурчлаад байсан. Тэгэхээр ер нь явандаа бид нэр үнэхээр үндсэн хуулиар тоглоод иж болохгүй. А тэгтээ үндсэн хуулинд ийм зарчим шинжилгээ хийх ёстой том өөрчлөлт шүү. 1 2 3 өөрчлөлт хийх ёстой. Тэр нь парламентаа сонхыг хэлгээд байгаа шүү. Зөв. Гэхдээ зөвхөн парламент ш парламент дээр нэмээд ард түмний төлөөллөгийг оруулдаг бүрэлдэхүүн ингээд янз янз аргууд бай. За. Ганцхан жор байхгүй. А тэгтээ парламентаас ард түмнээс биш болохоор зардалж хэрэгдэл байхгүй. Дээр нь нөгөө сонгогдсон нөхөр чинь би ард түм сонгогчд ах чи юу яриад байгаа гэж хэлж чадахгүй байхгүй. За яг жинкнээс гоё болгоё гэвэл нэг иймэрхүү байдлаар шийдэж болох. Аа. За сүүлийн асуулт. Ерөнхийдөө баталгаатай ер нь хэр харилцаа холбоотой байна. Одоо та зөвлөхөр нь ажиллаж байгаа хүн зөвлөлдөж гэнэ үү? Сүүлд ер нь хийцэн болж. Битүүр ер нь хаяад нэг болцдгийг. Яг уу ардсан түрүүн миний асууж байгаа асуулт дээр ардсан намны ерөнхий эрх мэдэл дээр ч юм уу яг энэ агуулга дээр баталгаа ерөнхийдөө зөнгөлж гэнэ гэдэг танаа намынхын шүүмжил гадаас ч гэсэн хараа тийж дүгнэхэр байна. А тэг яг энэ цаг үед ардсан нам руугаа орж ичи нам ийм байх хэвээр гэд хүчтэй тий агрессив аягүй тийм зүйлсийг ерөнхийдөө тасан алтан ууйг яриад. Жинко баталгаа алтан ууйг хоёр нийлээд ардсан намыг авах гэдэг юм. Одоо нэг юм ойлгох. Таныг бүр намын дарга болох гэдэг зүйл яригдчихэж байна шүү. Алтан ууйг гэдэг хүн ямар хүм гэхээр би хэн нэгнтэй нийлж ямар нэг хийдэг юм биш. Би ардсан намын даргаар яг энэ хүн дээр гадарчсан намын түүхэнд байхгүй 6 жил ажилласан. 6 жил ажилласан. Би яа 6 жил ажилласан гэхлээр бүх санаа оног сонсож чаддаг. Тэгээ бүхсэд яхих байхаа манах чинь ингээд хэдэн барагц барагц гэтсэн байсан. Тэр цуглуулаад Монгол хүн 2020 онд яаж амьдрах хэвстэй. Энийг төлөөл ажиллая гэдэг. Хүн чинь сайнтай муутай алтан өгчсөн алдаа дутагдлаа бас олдсон юмтай шүү дээ. Энийг олж харддаг тийм л арга ухаан лидерл зохицуулт хийдэг болохоос биш. Нэг нь гачрыг нөгөөхөө хөөж уулаад түрээд намаас нь хас чаяад энэ итгэр бол умдгий. Тэгм учраас нийгэмд итгэлтэй бай. Би өөрийнхөө үжил баримтлал зарчимдаа бол өнөөдөр хүртэл тууштай яваа. Цааш цааш тууштай бай. Тэр нь би илтер хэлсэн шүү дээ. Намайг арчсан нам надад бараг жижигдээд байна гэхлээр өө их томорчж байгаа. Үгүй. Арчлын үнэт зүйл арчсан Монгол улс надад илүү том чухал бай. Тэрний төлөө би арчсан намд хаан баймаар байна. Тэрний ч хийх билэн л гэж хэлсэн. Тэнгүүт нь ааста нэг батлагтайгаа нийлээд нам аваад юу жоох юм дээ. Наа чи жоох юм байхгүй юу та. А энэ бага өдрлгүүд нь нөгөө дайчин давшингуу тэгээд тэр үжил баримтлал зарчмынхаа төлөө ажиллах юм бол хүмүүс алах таш л авах шүү дээ. Та ч алах таш. Би алах шүү л авах шүү дээ. Би тухрахгүй байна шүү дээ. Өнөөдөр алах ташгүй юм. За баярлалаа. Нэвтрүүлгийн ярилцах цаг богинохон байлаа. Ярих зүйл бас их олон байлаа. Тэгээд урилга хүлээж авч ярилцсан танд их маш их баярлалаа. За тэгээд дараа дахиад өөр асуудлуудаар бас ярилцах цаг гарна гэдэгт итгэлтэй байна. Тэгээ тэгээ. Ер нь 170 их яриуллээ шүү. За баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Лавгийн тоом нэвтрүүлгийн энэ удаагийн ярилцлагын зочлоор улсын ерөнхий сайд басан олон улсын хурлын гишүүнээр ажиллаж уу алтан ууйг оролцлоо. Тэгээд эх 7 оногийн лавгийн тоом нэвтрүүлгээрээ эргээд уулзцгаая. Баярлалаа. Батулах ард түмнийг өөмөнд самуунд ийм үг үүлдэл гарна чинээ би бас сонсонгүй. Бүрэнхий сайдыг нэг ч нэр өгшөхгүй. Тэрхүү ортод маргүй. Төшөв рүү ортод маргүй болсоо байдаг шүү. Бид нар хамтаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтаа ядах ёстой. Тэр зүгтээ би билээ.